Автоиллийн зөвлгөө дугаар 13. Олсон мөнгө үргэдэж дуусдаг. Туулсан зам дурсамж болон үлддэг. Би багтаа тээврийн жалаач аавынхаа кабинд суугаад Монголынхаа бүх аймгаар аялж үзсэн тун азтай хөвгт байлаа. Хожим тэр бүгдээс ядаж ганц ч гэрэл зураг үлдсэнгүй. Харин одоо бол би өөрөө аав болчихсон. Удахгүй өвөөч болох байх. Тэгээд дурсамжаа үлдээх гэсэн чинь байнга зураг авч бичлэг хийгээд байж чаддгүй. Эхнэр хүүхдүүдтэй тэг ингээд байл таанч биш. Тэгсэн чинь санаандгүй юмыг яаж мэтгүүгээд урд салхины шилэн дээрээ аваад наачихсан замын хяналтын бяцхан камер маань надад юу үзүүлсэн гэж? Дурсамжууд. Сайхан дурсамжууд. Даваа өгсөхөд хаттай оргилд сэрэлдсэн модод үдэш гинэт машины урдуур гүйсэн үнэг. За тэгээд л талын уудам, тэнгэр, алсад хэлэлц хаянг цагилгаан. Гол туулахад машины хамар дээгүүр давсан усыг хараад хүүхдүүдийн минь шуугин инээлдэх жаргалтай сайхан дуу хоолой. За бас шаагилдан орох том том өндрүүд, чон гөлгөлдөг гэх асах хаттай сүрлэг уулсууд. Ингэж би замын хяналтын бяцхан камерасаа алдсан дурсамжуудаа дахиад олж авсан юм. Хүн гэдэг олсон мөнгөөрөө зөв зөвл хөдөлж авах юм бол туулсан замаа дурсамж болгон мөнхөлдөг юм билээ. Автоиллийн зөвлгөө дугаар 13. Олсон мөнгө үргэдэж дуусдаг. Туулсан зам дурсамж болон үлддэг.